자. 이거 다 해야 하. 자, 어이나 이. 이거 어찌 니트라서. 이거 니트라 다 하고. 야해 야해. 뭐가 됐어? 이 내려지. 떨어지 다야. 아, 들으면 들으면. 못나. 쏘. 쏘아도 쏘. 아, 못나. 자, 오늘 들은 옷들 진짜 특별해. 아이다 또 하타사 하루치를 했다. 아이는 가라사 하루치 때 했다. 자, 되게. Ээжтэй хоёр тань нэг 96 оны жодны жил. Жодтаа жил ямар хүн гоож явахгүй ш. Тэгээд ээжээрээ заадаг жаа хоёулахныгаа анх ядаа хийсэн. Тэгэхээр тэр жилийн авсаа бол их сайхан болоод байсан. Тэгээд тэрэндээ оромшоо тэрнээс бол би тол авсаага хийж байгаа. Ээжээрээ их заасан. Манай ээж чинь наатнаас жоохон багш шиг юм. Бас эн чинь авсаанаг чинь тос. Ям юм бас их түл бас болдгоо тос нэгтчихүүл болохгүй чихэр нэгтүүл улаан тэгэл бас л нарийн жортой олон доо одоо тэгэл нарийн чуваах бол чи хоёр ичхүү
Я не знаю, что это. Я не знаю, что это. За эвхав мэнэ ота энэ багжа гүлээлэг жоугаад ота энэ ним ним өгснээл би ота эвхав асаа сурсан ярдэм ота энэ хазаарийн тамгаа бойл тэгэл ахар чигэр ян зүрэй юмнууд хийн тэг ота энэ үг сая давста усан татаалаа ота энэнээс ийшээ ганту учраас энэ морины ам цангахгүй Я не могу. Энэ хэрч ихсэн одоо ер нь олон жил болж байна. Тэр нь 10 жил байгаа зү бас. Аа нэг эцний юм шүү дээ. Би бас яхаа. 18 тэгээс л хавсаа лайли хавсаан задаг задаг чатруу. Одоо бид нар ч одоо тэгэл цагаан цагаар болоод тэгэл бие бинийгээ дамж яа хавсаага нухаал. Бие нухаал. Бие нухаал. Ээлжлээ. Ээлжлээ. Тэгээд би наасаа ч зүсээ шидэж штеп хийтэй байвал болоогүй нэ. Болоогүй байна. Үсгүүд хийгэр хэм болов. За тоол одоо хийгээд. Хаал түлмээр юм байна да. Дажгүй болчих очоо. Одоо та яриа хөндөж орсон. Одоо яах вэ?
чанжаад бүх муу юм шингэсэн гэж үтээ. Тэгээ хамгийн сүүлд тооноороо гаргаж ирдэг тэр айл юм уу юм гадагшаа гарч байгаа гэсэн. Тийм томтой билэгтэй. Хадлын дижэлийг бол бид нэр одоо тэгээл өвлжөө бууцнасаа бэлдэн одоо энэ тал хөндийгөр энэ гарсан тэр өвснүүдээ бас сүлдэн. Уулнаас өвс авал яг нялх мал нөгөө нялх төлд өгдөг их зөөлн тийм цэцэг навчтай өвс байдаг. Тэр нь их илүү бас нялх малтай их зохицолтой. Энэ яг өвг дээдсээс ингээл мал яг уламжлаад явахыг өвг дээдс одоо ингээл харин хариулахаас хэсгүүлэл бичээр дагаал явахт одоо энэ өвсийг идвэл тэгэд таргалдаг одоо яг таан тий. Тэр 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 үстэй байгаль дэлхийтэйгээ зөв харьцаж чадах юм болоод малын хишгийг бол тэр хүртэж чадна. Тэрэнд бол одоо ер нь битэрийн орон дэлхийд бол маш их сайхан залбирдаг. Одоос үнэн сайхан хангаа шүү. Орон дэлхийн юмнаас битэрийг ивээдэг. Эсвэл битэр энэ орон дэлхийн өвс ургамал ийм сайхан байгалийн хүчинд ийм сайхан амьдарч яваа гэдээ үр хөвгтүүдтэй ихтэйж ярьж өгдөг. Мал сүргэмэлд явж байгаа бидний тухайд бол бэлчээр гэдэг бол маш хүнд эрдэнэ. Ер нь бэлчээргүйгээр бол биднүүд мал маллаад явах дуусчээр алдагдан бэлчээргүй бол. Тийм учраас биднүүд бол бэлчээрээ сэлгэж унжуух. Ер нь тэгээд эртний уламжлалт нүүдлэлээ мал ажих бол бэлчээрийг сэлгэх бол маш их харин туршлагатай байж байдаг. Тэгээд биднүүд энэ уламжлалаа зөв хадгалаад явж чадах юм бол бэлчээрийн дөрөлт бол байхгүй ахаа гэж бодож байд. Бид нуудын тухайд энэ хязгаар нутагт амьдарч байгаа малчт бол сүүлийн үед цөөрч байна. Энэ цөөрсөн шалтгаан бол одоо энэ дөрвөн хот нь манай энэ голд нэг 10 хот айл нэг 2-оос 3 айлтай 10 хот айл байдг байсан бол одоо ингээд нэг дөрвөн хот айл ганц ганц гэртэй юм байж байна. Хязгаар нутгаас бас малчт нүүдэл бол нэгцсэнтэй холбоотой ахаа гэж би бас ингээд бодож байна. Малчин биднүүдийн амьдралд бол олон сайхан баяр хөөртэй зовлон өнөгтэй ач үй тохиолдол нь баяр хөөртэй ч байна. Аль болох биднүүд ч амьдралаас аз жаргалыг мэдрэхийн тулд амьдэрч яваа. Байгаагаасаа хүн аз жаргалыг мэдэрч явал бас сайхан болов гэж юм би боддог. Ер нь Монгол хүн байгаагаасаа сайхан байдлыг альва амьдралын сайн сайхан нэг бол би болгоод энэ амьдржээд гэж би боддог. Хүүхдийн сэвдгийг чигсэн зөв зөгсөлтөө авах ёстой өдөр нь ямар учраас хэдэн настанд нь авдаг. Охин хүүхдээ гэж ажилгээ тэгш ой дээр нь авдаг. Эрэгтэй хүүхдээ сондгоо ой дээр нь авдаг гэдгийг хэн бүхэн мэднэ.
Тэгээс тэрүүнээс илүү нарийн ширийн ёс заншлуудаа бид нудаас алдагдахгүй явж явах юм бол бас монголоор үлдэж энэ даяаршилж байгаа энэ дэлхий дээр бол бид нууд хоцрох өөрсдөө авчилдаг монгол гэж агуу том цөмтэй улс орноос үлдэж байгаа улсууд гэдэг үзүүлэх байх гэж бодсон ба энэ уламжлалт арга баяр баясны цэнгэлүүдийг бол бид нууд хийж авдаг аа тийм хөдөөнийх нь тэрэндээс бас дуртай баяртай байна. За одоо өнөөдрийн сайхан өдөр нутгийн зон олон миний ах төсөөрэд миний охины сэвлгийг үргэх энэ найранд ирсэн байна. Одоо ингээд охиныхоо сэвлгийг үргэхэд ерөөчтэй эхлээд миний охины сэвлгийг үргэх ерөөл тайлтах нь оо гэж хэлсэн байна. Дэ ган цагаан хайч давшгаур цагаан нөгөө бэлдээд алтан хайчны амийг нь нээж амь насыг нь даатгаж мөнгөн хайчны амийг нь нээж мөнгө насыг нь даатгаж ган хошиотта алтан бариулт хайч гар моторт нь дамжуулан байж гарсан өдөр нас буяныг нь урцсгаж баруун талын шинаанаас нь эхэлж үргэхэд бадам лунгаан цэцг мэт дэлгэрч байгаа мэт зүүн талын шинаанаас нь эхэлж үргэхэд зүүн талын эрдэн цацарч байгаа мэт орой дээрээс нь эхэлж үргэвэл оофоор нь хөсчөж байгаа мэт эрхэм хайртай охиныхоо охиндоо үүлэн дуран өгөн цэцэн номонд мэрэгэн нойрн зэргэг гурман цаваа хуулан шударга байхын үлзийтэй сайхан ерөөлийг өөдөөд нь дэвшүүлэн айлтгаа тавруул. Аа бид таштай тустай эрдэн мөнтө сайн хүм болороо. За. Тэрдөө төшөктэй том олондоо халамжтай аа бид таштай тустай сайн хүм болороо. За. Хавэж дэштэ туртаа эрдэн номтой их орондоо хэрэгтэй үнтэй үнтэй хүм болоороо олон түмэндээ. За хавэж дэ ачтаа. Ээжтэй инэрлэлтэй эрдэнтэй номтой сайн хүм бол уртнасаа удаан жаргаад төв түмний төшөлцөх түмэн олондоо нэгтэй хөлтөртөө сайн хүм болоороо. Өрөн талаға сүтәрі хүндігі Yeah.
Тан дүнч аваа гэдсэн. Тэсэхний аваа гэд ийм хоёр аваны тахлаг наадан болгож байгаа. Тэр нь тэгэл энэ шүүс махаа билт нэг нь цагаан идэтэй тахдаг. Ингээд нэг нь шүүстэй. Тэгээд энэ чи 3 4 хүмүүс нилээ тагчдаг. Тийм тахлаар одоо энэ жил миний юу энэ жилээ л зурсан аваа тах. Ангагаа ингэ жаргад жил жил ингэ шин болгоё гэж дараагийнхаа нэг зүйлийг шигдэг. Тэгэл. Тэрнийхээ шүүсний махыг бэлтгэчихэн дээ. Эгэ цаад үтүрийн ашлах хүмүүж хадаг. Ингээс хавд шарж явах бол ингээд шээгэндээ ингээд юм ань бол ингээд үтчихдгийг тэр болгоныг ингээд үзэж хальж та ингээд цэвэрлж явах бол нэлдүүм аа хэний тууг хэм мотоцикл гуйсаа бид нэ тууг машин юм шиг туу мотоцикл гуй босгож тэр туу махтай туу дээ нам жагсаа сага ичтэй юм үү? Аа. Сага чинь хэн хайлт өтсөн юм бол улаач цараг гайгүй. Гайгүй. Гайгүй өтөг өнөр. Энэ жил юу н гай гоогоо өстэй. Энэ жил л сайхт өтсөж байгаа шүү дээ. Юу бас уу? Кичээ зүрлээрээ! За, за, энэг айлаа. Наатхаа. А? Энэг айлаа. Ахтар болуу нэ. Хий байш та. Энэ хэрияа. Анэгэ юүлүүр аваад бэрэч. Гэг хөр юм төгөлж. Сонгоны навчих. Сонгоны. За. Сооч гэж хэрэгцлээ. Эмхтэй хүмүүс явж болтго юм уу? Яах вэ? Цолоос нэм юм уу? Юм юм уу? Юм юм маа наахнаас нь үрэх. Миний хүүхдээ дээр аваад ирэх юм байна. Тэр аваароос хэвчээг дунд юм уу? Тэ боо юм. Ямар ч юм хийсэн юм. Амар аваа тэгчихвэл юм шиг. Мэдхгүй. Ямар сам бэ? Нэг ногоон сам цэхэр ногоо. Тийм үүдтэй. Үзэгтэйгүү. Тий. За. Тавгандаа тавиад үзье. Тавгаа. Тэгвэл тавгаа. Тэгээд хойд нь хасаад үзье. Тавгаа. Харин өнөөдөр нөгөө нэг ууц чинь хэ. Халуун дарын зүсэг энэ хүмүүс. Тий, тэгэл харин танахаас. Я не знаю, где это осталось. Я не знаю, что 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 это осталось.
алхтай шай үлүүлжилдэ та надад гурван юм загсан. Хутх битгийг мэс хутх. Юуны мал хара янзлдаг хутх битгийг. 60,000 амархан гэж 60,000-ийн дархан битгийг гэж надад загчаас. Дархан гэн хамгийн шүтгэстэй юм дөш. Дөшөө доор битгий тавьж агараа гэж загсан ингээ. Галынхаа хажууд нь галынхаа дарагд галынхаа галаа дандаа төшөлт тавьж агараа гэж загсан. Ийм гурван загас загсан юм аа. Одоо миний энэ ус үрийг үшртэй 3-7 гэж нэрлэдэг. Тэгээд энэ ус үрийн эдийн нэр өгсөн. Үеч нар миний энэ ус үрийг яадаг одоо энэ цагаан нэргийн нова энэ бод зүүргийн таглаг Азийн цагаан зүүргийн таглаг эдэнд эдэнсүүд дэр ирж байгаа. Ирээд одоо уралдаж байгаа хүмүүсийн нэг уралдаад айрг төрөө авч байгаа хүмүүсийн хүмүүсүр ингээ халиахаар нэг айргийн 5 морины дөрөвдөл 3-аас 4-дөл миний ус урж яадаг явж идэв. За хоёр хүн минь үнгэн гөлгийнхаа хурдыг шалгаад одоо маргааш айрг төр аваад ирт хатан болоочод. За замдаа сая өрөө хүн хүмүүс байх ёстой. Атал гэдэг малыг ер нь бол Монгол хүнийг одоо дээдлдэг ямар үндэтэй ямар зүний Монгол хүний сэтгэл зүйд байдаг. Тэрүүлээд одоо Монгол хүн хараад хөөрдгөө гэж байдгүй шүү дээ. Айл өв бүртлэхгүй гэдэг ойлцлээ. Одоо энэ дээр л одоо их сайхан та. Ер нь тэгээд хүм мал мал чөдөө малаа дагж явах шиг Монгол хүндик сайхан байхгүй сэтгэл амар. Энэ жил нэг одоо шана аюунаас наашан одоо энэ хооронд нэг 80 орчим айл гадлан авсан. Энэ улсууд нь ойролцоогоор нэг айл ойролцоогоор нэг 15-50 авсан. Зарим айл 50-50 ч авсан авч байна. Манай энд 6 овоо байдаг. Тэгээд хамгийн дээд доод талд их уран архан баян зүрх гэдэг овоо байдаг. Тэгээд дээд талд нь тисих гэд тэгээд дараа нь дүнчээ, дараа нь их овоо, дараа нь сувар юу нэг хувилгаан ламын энэ нутгаас төрсэн хувилгаан ламын нэг босгос зориулж босгосон сувар байдаг. Одоо хийх юм уу? За одоо зүүх үү? Зүүх үү? Зүүх үү? Одоо хийх болсон. Хий. За таа зүүх шиг юм. Одоо. Ма, яаж зүүх юм бэ? Сачрахын загруу сайн. Өө тэр юг хацар нь уршууд огорно. Тэр кондектор шиг. Мууст. Би тавьчих юм уу хэвчээ? Бүр тавьчихно. Захгүй.
Энд хөшөө манах байхгүй. Хөмөж өгөхгүй бас. Орохгүй юм байна да, тийм ээ. Тий. Доош нь чигчнэ. Доош нь жаа чигчнэ. Эхөө. Чигсэд яа. Эхөө чөө ингэчих юм шив. Аав. Сав муутай байдаг. Үсээ илчих юмсэн. Зүг ингээ энэ хоёроо суулч тий. Ингээх болох юм шүү дээ. Аа. Инч. Нэг орооч. Болно. Шоо. Хонда дийлс. Хагандаа ирмэг. За ер нь бүрхөрийн ирмэг энэ төр бол бай. Хад бичээс тоо. Аван дээр гарах болохдоор чинь өвгөн дээр өсө цагаан дээр бяцлах тоос тэгэл аарул марул тийм эдэнийхээ дэжиг өгч явуулаа тэгэл сүү өглөөнийхөө чансан цай мэг өгч явуулдаг шүү дээ. Овоны баяр дээр нь л очно. Тахих үйл ажиллагаанд руусаа яаж орж яадаг юм гэдэггүй. Чимээгээр яадаг. За. За. Тэгээд тавьж байгаа таялаа. Утгаж үзье. Хатлаа өвсөндө гарч ирэв. Хатлаа өвсө авч ирэв. За. За одоо бүгдээрээ тэгээд овоо хангаадаа сайхан сүжиглээд лус савдгаа сайхан баясгаад ингээд сууя. Тэгээд овоо хангаадаа одоо юу сүжиглэх юм бэ гэхээр энэ овоо ханга лус савдгаа одоо баясгахын утга учир одоо ач тус нь юу юм бэ гэхээр одоо бидний энэ ган гач болж байгаа энэ зод турхан болж байгаа тийм ээ. Тэр бүгдээгээ сайхан амьэрлэж өгөө болоосаа одоо сайн сайхан юм сайхан дэлгэрээсэ гэж Нотог усны дараа одоо сайн сайхан дэмжих дэлгэрээсээ гэж бодож зайл байх юм шүү дээ. Дэлгэр зинжараас дэмжих юм бам бу дэмбэ аван жан хавэ жуг зон го хаваалып сандагүй шаллаа солон да мине завэр зинжараас дэмжих юм бам бу дэмбэ аван жан хавэ жуг зон го хаваалып сандагүй шаллаа солон да мине завэр зинжараас дэмжих юм бам бу дэмбэ аван жан хавэ жуг зон го хаваалып сандагүй шаллаа солон да Чанар нэрмадыр гындыр сады гурда уртыр жүйтіп жүрін өнөчі жүнді бейді өнчінді Ихдээ цагаан эдэнээс намсдаг юм. Тэгээд ууцыг бол энэ баруун гар талаас дороос нь хөнддөг. Ууцаа ингэ дороос нь. Зүүн гар талаа бол дээрээс нь хөнддөг. Ийм учиртай. За тий ачаа. За хойтон жил яг энэ хугацаанд тахиул нь шүү дээ тийм ээ. Сүү байгаа, сүүг нь авчих. Болег юм.
хүүхэд насанда одоо ингээд чулуун гэр байдаад ингээд л альгарууж тоглодог. Цагав. Цай чонч ингээд цай цайнаас аяж ингээд зүгөөд итгээд хаал итгээд ингээд орч ирсэн ингээд хүмүүсээ ингээд дайлж цайш ингээд тоглодог. Ээж! Ээж! Хараач! Тон хамаагүй дээр болчих. Яаж мэдвгүй? Я тебя не могу. Хавхныхаа түмэн амлаг ирья. Наадагад би дурчаргал хавья алдартанта зориулж Монгол алдартын милаалга гэмэг шүлэг үчиж ирсэнээ уншиж өгье. Морто Монгол морто заяа минь нэмний тэртэгаас наашлан давтан морин бисвар төсөө уячтын болооны өссөн тэргүүл өгсө нутаг төлгийг ундаалагч нийтийн дурчаргал үнэн гүлгээрээ туута угааса дэсэнгүү өвсөрдийн дөрөө намрын халтрын зайн. Та бидний сонгосон аймгийн төлөөлөгч билээ. Төр улсын үнсэн улсын алдарт уяаж боллоо. Улс Монголын алдарт уяаж юмнгийн төгсгөл таныг үрд суухийн эрдэн гөдөө тал тонуулж улма төлөөлөхийн ухаан урдны сэнтийг залах юм. Уяаж чин руу наа чин уцхаа уралдааны зам товчлон дөтлөж ойртож юу мордин бара өмзөлж юу наадамчдыг хөгжөн Монгол гинэг хэмэр бадран мордин амьсгаа сонсдож хөлсөн нэртэн алдат уяаж зонгол нон байсгаж алтан нар өнгөрлөөрэ милана. За алдат уяаж төгсгөлдөө зориулж өөрийнхөө хийсэн зүйлийг гардуулъя. За тэгэлгүй яхад устсаргал алдат уяаж хаанаас өдгөн сүлтүү байж амин мөрдөг тэс нутгаас ус Олон сайхан алдартын дүүгэлтээ гэсэн мэдээтэй сайхан нэрэлэг өгөн дэшээ лээ.
манай монголчууд ер нь хизэнээсээ одоо ер нь амьдрал дээр 10-аа тариад гурлаа хийгээд чинь гэрсэн хэргэлсэн малын хаар ширээр сураа хийгээд одоо хазар нөхөд орон жирмээ хийж өөрсдийнхээ хэргэлэг өөрсдөө уулгачих гэдэг малын хаа шишмээр малын хаа юуснаас мал юугаар дээл хөвцөй дэвлгийгээд одоо ноо арсны хийгээлдээд нэг хийгээд дэвл хийгээд өмсчихин үйлийнхээ ажлыг хэд үйлийнхээ бэлтгэлд өөрөөлөд энийг оч ухнадаа ууж аваа. За уяд дуусчлаа ингээд. Али хараа да. Оо янз юм болсон мэт. Зөвөөс товчлох юм уу энийг ингээд? Тий. Ганц өвөл үнтэй болохоор чи тэр өвлийнхээ өндөд л малчтай ганц авто үйл тэр л өвөл байгаа. Тес гэдэг нэрний үчир ер нь тесчүүлдэх юм тес болов гэж би боддөм. Ер нь янз бүрийн юм ингээд судлаад хараад юу яах төр нь онцгаалсан тийм юуны тухай юм байхгүй ч гэсэн манай энэ нутаг чинь өвөлдөө 60 50-60 км нь зундаа 40-50 км халуунтай юм эрстэй сүрэ амсгалтай нутаг. Одоо баг хөөхт болгоно бөх хөлөг болгоно хурдан гарах гардаг энэ эрстэй суур амьсгал юм болов гэж би хөвдөн боддتي. Тэгэл ер нь тес гэдэг нэр нь одоо энэ эрстэй амьсгалын өөр амьсгалын энэ тесчүүлдэхийн нэр болов гэж би одоо хөвдөн боддتي. Манай тесийн гол булна нуруунаас эхэваад одоо ингээд наашаа завхантэс баянтэс баянтэс завхантэс тэгэл манай нэг энэ дээрээ тав салаалд үзээс тавнтэс гэдэг байхгүй манай тавнтэс одоо ингэ яваад ус нуур цутхна энэ дагуул их олон одоо бидний гол амжиргаа гол юм биднийг ундаалж бидний одоо ууснус ууснус уналдаг үнд болж одоо энэ бидний чинь тэжээж тэтгэж байгаа гол энэ дэсийн гол кил гарч гээд хариу дахиад ороод ирчихдэг учраас экорн чухал гэдэг байхгүй. Манай нутгийн бүр ус бол одоо энэ ярс тарс өөрөө амсгалаасаа болд юм уу гүйтэн халуун гүйтэн ихтэй юунаас болд юм уу ихчил яаж бол яаж шүлжж болно энэ хашааг барахтай ингээд бид нэр одоо энд янз бүрийн кайгуул гаргаад шүлжж болно гүрээ шүлжж болно гүр янз янзар шүлжж болдог энэ манай нутгийн бургасны онцлог хэр бол ингээд бид нар одоо хашаагад өвснийхээ хашааг ингээд одоо шүлжээд хийчихдэг одоо ойрхон ойрхон гад сургааж агаад ингээд шүлжээд нэг цаагаар шүлжээ хийчихдэг. Энэ бол манай өвс хамгаалагчдаар ингээд манайхан бургасаар шүлж өвснийг хамгаалт хийдэг. Манай нутг өвлөн кэтэн учраас хашааг ингээд эхлээд нүх малтж агаад малтсан нүхнийхээ дотор талаар шүлжээд бургасаараа шүлжээд шүлжсэн төвний хараас хулс тавад хулсны хараас ингээд дахиад нөгөө гаргасан шураагаа нэг арын бүлэд ингээд нүх хашаа барьж өвлждэг. Манайхны нэг нүх хашаа гэдэг. Түшлэх хашаач гэдэг. Өвлдөх тулаах нь энэ дотор тулаах нь дайрн цонхоо гаргачихна. Тэгээд хөдөн сарын хөрстэй нүдэд тогруулчихна. Мал маллаж амдэрлгүй яах вэ гэхдээ кертааруухан мал уламжийнхаа даацт нь тохирсан малтай тэрнийхээ аш шимэг бүрэн гүйц давдаг байвлгэлэл малчин гэн мал хоёр одоо зөксөж амдэрч болох юмаа гэж би өөрөө хөдөв боддог. Ma! Ma! Ma!
тэгээд тэр мал тэллээ тэгэл хаваржаа л байгаа. Уу надад тэр мал чи 4 цагийн эргэлтэнд буух хаваржаа, үлжээ, намаржаа. Цослон гал малчтын тэр 4 цагийн эргэлтэнд нүүсдэг. Одоо ингээд мал төлөх болохоор ингээд сургуулийн хүүхдээ амралтаар амардаг, сургуулийн хүүхдээ амардаг. Тийм болохоор бид хоёрд одоо зөндөө их тос нэмэр болдог. Төлгөөр хүүхдүүдээр тослт хэмжээл битэри ажлаас өнгөвчлчдгий. Өнгөрчдөг. Ажил өнгөрч. Хүүхдүүдээ яваад татар тэгэл хойлоо малаа мал төлөлүүлнэ. Одоо ингээд сайхан хаврын уран цаг ирлээ одоо тэгэл мал заа тэнийгээд их сайхан болж байна. Бүхэл юм л үр төлөө гаргадаг болохоор одоо ер нь хаврын цаг шиг малчаадад их баяр баясгалантай их сайхан цаг нь хавр байдагтай. Одоо төл малаа тэгээ сайхан авч аваад хаваржаандаа буундаа. Бол дөрөв өдрөлд нүүдлээд явж байгаа усууд. Гэхдээ манай энэ орон нутгийн онцлогийн тухайд тийм их холын нүүдэл гэж байдаггүй. Ойрхны нүүдэлтэй учраас бид маш их зөв зохистойгоор ашигладаг жоох ёстой. Жижиг жижиг өвлж дэн жижиг жижиг амууд нь дараа цөөхөн цөөхөн амгаар ингээд нүүдлэхтэй би дуртай. Тийм үү? Нэг газар суурин байлгаад малыг хол тууж идэвэлүүлэх малдаас гэсэн юм байдаг. Илчээртэй ч гэсэн бас ерөнхийдөө хаалгаатай байдаг. Тийм учраас бол одоо нэг жижиг жижиг амд цөөхөн цөөхөн амгаар ингээд нүүдлээд нэрөөхөндөө жишээлхэд би чинь нэг 3 жижиг өвж дээ намзад өвччихдэг. Намартаа бол нэг 2 өдөн жижиг буудлаас илгэчихдэг. Зундаа нэг 2 өдөн буудлаас илгэчихдэг. Тэгээд бас л нэг уламжлаа хадгалаад бид нь бол нэг иймэрхүү сэтгэлээр бол илчээртэй гаарцаж өдий хүрчээ. Чимгүй гурцлах хатуу үвлийн калькуу харам ахтан андах халуун зүнийн калькуу үнжад үл наашлах урт хаврын калькуу үнд шимэндэгсэн уужим намрын калькуу эм бүхний тулсан унган шандас тавайдгийн эм бүхэн тухайдсан гүгүн бид тавайдгийн булнаан нурнаас үлгэлж наашл бургасан тухайг шүлжиж намрсан буйна харилсан таван бол зуд дайрхын цагт малан ерсөд Хоцромар шалгалтай зүний 3 сард нь чүмүүлэн цэргэн цүрмхийх кюманата жаргал зовлон мэн тагчилсан заяаны нутаг тесийн бол зөвхөн өдөр дэмэн 4 цагийн 5 тесээ. Голлон цован хоорсон голдэйн усана мэлтэлсэн Ангавагал хосолсон Гой хонамрын өнгөйүмда Амму тарян халюрсан Арвун сүрэгэн алласан Аргийн өнтөл чимчгэнсэн Алтан намрын өнгөйүмда Сэтгэл
байнгын үе ята байдаг гэж. Төрсэн газар нутгаас. Бидний тэр дайд их өв дайдсан. Үнэхээр шүтээ таарлаад эрхүүхдийнхээ төлөө хамгаалаад ирсэн юм бид нар удаа хамгаалахгүй. Одоо гүн болж төрсний өчр утх бас ямар юм бэ юм бэ гэдэг шиг. Удаан нутгийн минь намар юм даа.